ном уншиж түүний аж тусыг мэдэрч, нэг насныхан зам мөрийг номын гэрлэр гээгүүлэх нь эрхэм ирээдүй болсон залууст тун нэмэртэй билээ. Номын утга нь далай мэт хүн, тэнгэр мэт өргөн, дэлхий мэт уудам, номыг унших нь тэнгэрт нисэж далайд сэлж дэлхийг туулах мэт. Сайн үйлсийн манлайлал маг сангийн гүндэт тэргүүн, улсын хурлын эрхэм гишүүн Номтой Баярын санаачилсан боловсролыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж буй эрдмийн түлхүүр хөгжлийн тулгуур аяны салшгүй нэгэн хэсэг бол титем үг элтгэлийн уралдаан билээ. Жил болгон уламжлал болон зохион байгуулагдах тус элтгэлийн уралдааны 2 дахь удаагийн шалгаруулалт өнгөрөх сарын 25-26-ны өдрүүдэд наран ургах дорног нутгийн чобалсан хотноо амжилттай зохион байгуулагдлаа. Титем үг нэг элтгэлийн уралдаан. Дорнод аймгийн нийт ерөнхий боловсролын ахлах ангийн сурагчдын дунд зохион байгуулагдж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч асан нацгийн баг ондгоон бичсэн олноо ухаарлын тол хэмээн хүндлэгдсэн Титем үг номны бүх сэдвийн хүрээнд элтгэл бичсэн шилдэг 33 хүүхэд шалгаран тэднээс 3 сурагч нэг багшийн хамтаар хүүхдийн мөрөөдөл Диснейлэн дээр аялаж байсан билээ. Тэдгээр шилдэг сурагчдын бэлтгэж хилэлцүүлсэн элтгэлүүд гайхалтай сэтгэмжтэй хийгээд цаг үеийн мэдэрсэн оновчтой санал санаачилгаар дүүрэн байсан учраас тэдний элтгэлийг эмхэтгэн ном болгон хэрлүүлсэн билээ. Энэ удаагийн титем үг 2 элтгэлийн уралдааны онцлог зөвхөн аглаг ангийн сурагчид гэж хязгаарлалгүй нийт ард иргэдийг хамруулснараа хүрээлэлийн хувьд илүү далаацтай бас үр өгөөчтэй болж чадлаа хэмээн зохион байгуулагчид дүгнэж байлаа. Гэр бүл хамт олон хувь хүн сурагч гэсэн дөрвөн ангиллаар ном унших арга зүй хэмээх ерөнхий сэдэвдөр элтгэл бэлтгэн хэлэлцүүлсэн. Уралдаанд нийт аймгийн төв болон сумдаас 305 хүн оролцсон бөгөөд дөрвөн ангилалд нийт 252 элтгэл бэлтгэн ирүүлсэн байлаа. Тун шинжлэх ухаанчаар хандсан уран элтгэл гэхээсээ илүүтэйгээр эрдэм шинжилгээний элтгэлийн төвшөнд бэлтгэсэн байдал шүүгчдээс маш их ур чадварыг шаардаж байсан юм а. Сайн байна уу их нутгийнхаа хөгжлийн эзэн. Галыг бадраах их хүсэл мөрөөдлөөр жигүүрлэн энэ танхимд хуран цугларсан ирээдүйн түүчээ болсон залуусаа. Би Тэнгэр заяат Дорнын хэрэв найрагч Цэндийн Дамдан сүрэн. Хэрсүү хаанаар газар нутгаан авч үлдсэн халхын хязуу тоо ангийн үргэлжлэл болсон Хэрлэн сумын 2 дугаар сургуулийн 11-ийн А ангийн сурагч Сүхбаатарын мигмар сүрэн миний би та бүхний энэ өдрийн гигэн амраамгалан айлтгэн мэдчилж байна. Монголын маргаашийг тодорхойлох олон олон залуус энэ танхимд хуран цугларсан билээ. Тиймээс ном унших арга зүй сэдвийн хүрээнд өөрийн илтгэлээ та бүхэндээ сонирхуулж байгаадаа маш их баяртай байна. Би энэ бодрлоо цэнхэр тэнгэр. Цэлгэр тал нутгийнхаа газрын хөвдөс оюуны хөдөлмөгийгээ садис авч дараах хэдэн зүйлийг үндэслэл болгон зөвшөөлж байгаа юм. Загсан тус, цэцгэнд үндэс, хүмүүнд амьсгалах агаар нэн чухалтай нэгэн адил бидний уурэг тархинд дутагдаж буй амин гэм бол ном уншиж улмаар сэтгэлгээний хурдвчээ сайжруулах явдал юм а. Тиймээс ном уншихын ач холбогдлын талаар та бүхэндээ сонирхуулъя. Ном уншсанаар номоос хүн амьдралын үнэн бодит зүйлийг олж хардаг. Мөн ном уншсанаар хүн амьдралын үнэн бодит зүйлийг амьдрал дээрээ хэрхэн хэрэгжүүлэх вэ? Мөн сэтгэлгээний хурд хүч логик сэтгэлгээ хөгжүүлдэг. Заамун дээрээс нь ном уншсанаар хүн бусдадтай хэрхэн зөв боловсон харилцах талаар боловсролын өндөр мэдлэгийг олж авдаг онцгой давуу талтай билээ. Ном унших арга чадвараас хамгийн үр бүтээлтэй нь дүрслэн бодох арга чадвар юм а. Тэгвэл ном унших дуртай олон олон залуус эдгээр аргыг хэрэгэлдэг. Тэдгээр мань уран зохиолын онц сонирхолтой номыг уншиж, түүнийхээ дагуу зохиолын гол баатарт өөрийгөө дүрслэн бодож, түүгээрээ дамжуулан номыг илүүтэйгээр ойлгож мэддэг билээ. Замун дээрээс нь ном уншихын хамгийн нэн түрүүний шаардлага бол зөв унших арга барилд суралцсан. Сурагчид мань номоо хэвтэж уншдаг. Энэ бол хамгийн буруу арга хэмээн шинжлэх ухаанаар батлсан байдаг. Тийм ч учраас зөв унших арга барил маань зөв суух. Замун дээрээс нь харааны өнцгөө хэрхэн зохицуулах вэ гэмэх арга чадвараас эхэлж байгаа юм а.
Замун дээрээс нь зохиолын нэн төрүүний шаардлага бол зохиолын сонголтын дээр анхаарлаа хандуулах. Мэдээлэл болон үнэн бодит байдггүй. Тийм учраас энэ мэдээлэл надад амьдрал маань хэрэгжих боломжтой юу үгүй юу гэдэг дээр сурагч маань өөрсдийн оюунд үнэлт хийж түүнийхээ улмаас зохиолын сонголтод хандах хэрэгтэй юм аа. Зохиолын сонголтод анхаарч түүнийхээ дараа ном унших арга туршлагаасаа суралцсан бол бусад сурагчдаа ялангуяа ном унших арга барилыг эзэмшсэн сурагчид нэн төргүүний сургагч багш нар маань өөрийн унших арга чадвар түүнээс олж авсан туршлагаа бусад сурагчдаа хэрхэн түгээн дэлгэрүүлэх вэ гэдэг дээр анхаарал хандуулах юм аа. Багш бол сурагчийн толь байдаг. Тийм ч учраас сургам хүмүүжүүлэгч багш нар маань ихтгэл хэрхэн тавих вэ? Замун дээрээс нь ном хэрхэн унших вэ талаар сурагчдаа нэн төргүүний буюу одоо манай багш нар маань ихтгэлийн уралдаанд оролцсоноор бусад сурагчдынхаа ихтгэлийг тавих, замун дээрээс нь эсээ бичих, ном унших галыг бадраасан болов хэмээн би дүгнэж байгаа юм. Ном унш, ирээдүйн талаар унш. Өнөөдөр амьдарч байгаа учраас өдрийн мэдээг унш. Өнгөрсөн юм бүхэн бидэнд сорил болон ирэх учраас өнгөрсөн түүхээ унших хэмээн нэгэнтээ сургасан байдаг. Харин зохиогчийн илэрхийлсэн санааг тухайн сурагч маань, уншигч маань төдийлөн сайн ойлгоагүй улмаас түүнийг амьдрал ахуйдаа хэрэглэхэд төдийлөн одоо ач холбогдолгүй байдаг үлээ. Тиймээс үр бүтээлтэй мөн сэтгэлгээний хурдаа сайжруулахын тулд зохиогчийн үзэл бодолтой өөрийн үзэл бодлоо харьцуулан дүгнэлт хийж, шинийг сэтгэгч болохын тулд адилхан зохион бичлэг хийхийн арга зүйн ич шиг агуулагдчих байгаа юм аа. Би боддог юм. Хүмүүний баялаг бол өөрт байгаа эрдэм мэдлэг. Харин амьдралын баялаг бол цаг хугацаа. Тэгвэл улсын баялаг бол их нутгаа гэсэн сэтгэлтэй, их оронч, эрч хүчтэй, эрдэм боловсралтай залуус юм а гэж. Миний дотоод хэж явдаг өчүүхэн нэгэн бодол минь энэ. Наатай санал хэлэх хүн олон байгаа гэдэгт итгэлтэй байна. Учир нь эрдэм мэдлийн дэдийг залуус та бидэнд сурч эзэмшиж чадна. Боловсрал мэдлэг гэдэг бол хүний хизээч шүхүлдэшгүй нөөц баялаг байдаг юм а. Би итгэж байна. Уулгарч бороо оруч тэнгэр цэлмэн гэдэгт би итгэж байна. Монголын залуус ирээдүйн үед гэрлийн хурдаар эгэлгүй сэтгэгч болон хөгжинэ гэдэгт би итгэдэг. Иймхүү шүүгчэд ихтгэлтэй танилцсан. Анхан шатны шалгаруулалт хийж 131 оролцогчийн 73 ихтгэлийг 24-25 өдрүүдэд сонсон дүгнэхээр шийдэж шилдэгүүдийг шалгаруулсан. Одоо цагт Монголын маань ирээдүй болсон хүүхэд залуус маань оюуны ядуурлалт орж зүв бурууг танин мэдэх чадвараа алдаж байгаад нь сэтгэл эмзэглэмээр. Нэг аймагт өдөрт 700-аас дээш хүүхэд PC тоглоом тоглодог гэсэн судалгаа байна. Гэтлийн тооны талтан чөрхгүй хүүхэд өнөөдөр номын санд суудаг гэж бодохоор хүүхэд багчууд маань яг юуро хүс тэмүүлээд байна даа гэсэн бодол өөрийн ирэхгүй бодож байна. Хүүхэд багчууд маань сургууль PC гэр гэсэн маршруутаа болж PC руу гарсан тодоос тод ац тэтгэрийн жим зураатлан татуулж тэгвэл номын сан руу очих хүсэл тэмүүллийн жим улам бүдгэрсээр байгааг дуугүй өнгөрч чадсангүй дуу хоолойгоо хөргий гэж бодлоо. Хүүхэд бүхэн энэ зүгт анхаарлаа хандуулж яаж бид өөрчлөх вэ? Энэ асуултын хариултыг олох арга замыг хай. Сүлжээний бизнес хүнээс хүн дамжин бүтээгдэхүүнээ борлуулдаг шиг харин хүүхдээс хүүхэд рүү ном унших хүсэл тэмүүлэлтэд зоригтой болох мөн гэрт нь ном унших орчин бий болгомоор байна. Юуны өмнө эцэг эхчүүдийн сэтгэлийг өөрчилж үг үйлдэл хоёр нэг байх зарчим амьдралд мөрдөгдөхөө байсан гэж томчууд ярьдагч бусдыгч бас ингэж хэлэх нь олонтой байдгаа. Хүүхэд хэлж буй үгнээс илүү хийж байгаа үйлдэл нь илүү нөлөөтэй гэдгийг мартаагүй л баймир юм. Эцэг эхчүүд хэд материалын зүйлд анхаарлаа хандуулж үнтэй тавилга, гар утас,
хэрэгтэй мөнгө харилтгүй. Чихэр жимс барьж орч ирэхийн оронд оронч гисэн нэг ч гисэн ном барьж ирдэг эцэг хийн тоог нэмээр байна. Өнөөдөр айл бүр музей мэт байна. Харин тэд хүүхэд хичээлийн орчин ном унших орчин харагдахгүй байгаа нууц бишээ. Энэ бол оюуны ядуурл. Оюуны ядуурлын хор нөлөөг сүүлд уншсан нэгэн номон дээр дурдахтаа чи ямар ч зориггүй, хүсэл тэмүүлэлгүй, сурч боловсрохыг хүсдэггүй, ердөө л алхаж би үхтэл хэмээсэн байдаг. Хүсэл тэмүүлэлгүй хүн юуны төлөө амьдарч байгаадаа эргэлзэж эхэлдэг. Явгандаа тэд юу ч хийж бүтээхгүй, хиндэж танигдлгүйгээр энэ хорвоог орхин явдаг. Дуудах нэрийг эцэг хөөгдөг, дуурцагдах нэрийг өөрөө олж авдаг гэсэн эртний нэгэн зүйрүү бий. Хойч үедээ өөрийгөө ямагч сайнаар дурсууч явахын тулд цаг наргүй хичээ, зүтг, унш. Амьдрал бол хамгийн шударга зүйл. Чи хэр их хичээн тэр хэмжээгээр чинь чанд амжилт бэлгэлдэг. Чи эрдмийн оргилд хүрч хүн төрлөختөнд тусдын болсон шинжлэх ухаанд шин дэвшил авчрахыг хүссэн бол ном чанд дуртайя туслана. Сүүлийн жилүүдэд залуусын дунд ном унших асуудал хурцаар тавигдж, ном уншдаг залуусын тоо цөөрсөн гэх хар үзүүлэлт жилээс жил нэмэгдсээр байна. Боловсролын салбарт тулгамдж буй чухал асуудал болох ном унших тал дээр баг чулуу дэмжлэг үзүүлэх эерэг арга хэмжээ авах зорилгоор Маг Сангийн хамт олон энэ удаагийн элтгэлийн уралдааныг аймгийн засаг даргын хамгийн газар, боловсрол соёлын газар, төв номын сан зэрэг байгууллагуудтай хамтран ном унших арга зүй сэдвээр зохион байгуулсан билээ. Энэ уралдаанд оролцсоноор бол 10 жилийн сурагчдын бол бие дааж асуудал шийдэж, одоо бие дааж юм хийж сурж байгаа нэг давуу тал байна. Хоёр тал өөрийгөө илэрхийлэх чадвар нь бол илүү хөгжиж байна. А гуравт нь бол одоо бусдад харилцаа нэмэгдэж байгаа нь бол ирээдүйд бол одоо нийгмийн харилцаанд ороод явахдаа бол өөрийгөө илүү өндөр түвшинд боловсруулад, илүү өндөр түвшинд өөрийгөө чадахжуулаад явах ийм боломжийг бол энэ титэм хоёр элтгэлийн уралдаан маань бол олгож байгаа. Энийн үр дүнд бол одоо манай хүүхэд залуучууд номоо шимтэн уншиж, номтой нөхөрлөх, одоо ирээдүйд бол нөхөрлөх хандлага нь бол илүү их болно гэж одоо бид нар бол үзэж байгаа үр дүн гэж. Ерөнхийдөө бол одоо яалцчгүй одоо нийгмээрээ ер нь ном унших хандлага одоо багасад ирсэн байсан тийм ээ. Тэгээд яалц нь одоо 2000 энэ ном уншихгүй номтой нөхөрлөхгүй гэсэн аян одоо эхлээд хоёр дахь жилдээ явагдчихад ном унших хандлага номын санд ирэх хүүхдийн тоо бол эрс нэмэгдсэн. Энийг одоо ингээд уншаад энэ санааг хэрэгжүүлээд одоо хүүхэд залуучууд иргэд гэр бүл уншаад эхлэх юм бол одоо маш олон оюунлаг гэр бүл, оюунлаг хамт олон, оюунлаг иргэн болох одоо маш их ач холбогдолтой л гэж одоо миний зүгээс бол одоо бодож байна да. Ном уншихын аж тус номноос олох гайхамшиг, ертөнцийг харах өөрийн цонхоо нээх гэх мэт олон сайн талыг бусадтай ойлгуулах зорилго бүхий оролцогчдын илтгэл өөр хоорондоо ялгаатай байлаа. Жишээ нь хамт олонны англилд оролцсон илтгэлүүд судалгаа шинжилгээ сайтай, дэвшүүлсэн санаатай, арга зам нь тодорхой байсан. Гэр бүлийн англилийнх ном унших өөрийн арга зүй, баримтлаг зарчим гэх мэт залууст ном уншихад сайнаар нөлөөлөг хүчин зүйлсийг дурдж байлаа. Харин хөвхөний болоод сурагч насны илтгэлүүд ном унших орчин дутуу байгаа болон орчин цагийн уншигчдад нийцсэн шин зохиолууд шаардлагатай байгааг илүүтэй хэлж байлаа. Ингэс нэр нэгдмэл цогц агуулга үр дүн бүхий илтгэлийн уралдаан болж чадсан. За Титэмүг хоёр илтгэлийн уралдаанд шүүгчээр хоёр өдөр ажиллалаа. За тэгээ нийт 70 гаруй илтгэлийг одоо хилэлцүүлж тавиулж одоо ингээд одоо сонроо милаалаа. Милаасандаа одоо маш их баяртай байна. За би бол одоо шүүхийн өмнө бол илтгэлд маань хэр олон бүтээл ирэх бол тэгээд хүүхдүүд маань бас яг хүсснээр мань одоо сурагч энд оролцож байгаа ард иргэд маань илтгэлээ тавих болов. Бас ийм том шагналын сантай уралдаанд энэ шагналын сангийнхаа бас үр дүнгийн ач холбогдлыг харуулсан бас илтгэлүүд ирээсэй гэж хүсэжсэн. За энэ дагуу бол одоо ингээд шүүгээд гарч ирээд байж ахтуул их сэтгэл хангалуун байна. Сайн илтгэлүүд тавигдлаа. За тэгээд манай багш сурагч одоо ард иргэд бол ном уншуулъя гэж сэтгэл зовнож. За тэгээд зөвхөн одоо ном уншуулах энэ үйл ажиллагаа бол энэ одоо сарын
Илтгэлийн уралдааныг зарласан энэ одоо нэг сарын нэг хоёр сарын хугацаанд биш үүнээс ч өмнө одоо хийсэн бүтээсэн зүйлүүд бол одоо багш нарт маань ялангуяа арга дуршлаг хэрэгжүүлсэн үйл ажиллагаа цаашид хэрэгжүүлэх одоо ийм олон санал одоо тэгээд шийдвэрүүд алхмуудыг хийж байгаад бол бас их баяртай байна. Тэгээ манай Дорнт аймагт Титэм мөг илтгэл маань хоёр дахь удаага ингэж одоо явуулж аа тэгээ мөн хоёр удаа ингээд шагналын санд манай одоо хүүхэд багчууд багш эцэг эхчүүд бүх хүмүүс юм боловсралд одоо оюунд бол ийм их хөрөнгө оруулалт хийж гад бас их талархаж байна макс анхынхандаа баярлж байна гэдгээ хэлэх нь хэлийа хүн болгон одоо энэ бас их чөлөөтэй нөгөө сэдв хүн болгон ном уншихгүй хүн гэж үл байхгүй харцсангүй ном уншихгүй багссан гэж яриад байгаа боловч нэг үе бодвол нөгөө зах зээлийн 90-аас одоо 2000 оны үеиг бодвол хүүхэд багчууд маань бас нэлээ уншдаг гэж би боддог. Тэгэхээр энд шүүхтүүл одоо нөгөө мэддэг сэдв ярьж байгаа өөртөө дуршлагаа ярьж байгаа болохоор шүүхтүүл нөгөө одоо оролцсон хүмүүс маань ижил зиндаанд байсан учраас бас хүндрэлтэй байлаа. Тэгээд бүхэл зүйлийг одоо харж шалгуурынхаа дагуу судалгаа дуршилт гол нь дуршилт хэрэгжүүлж болох үйл ажиллагаа маань ямар байна вэ? Тэгээ юу гин багш маань хэрэгжүүлээд үр дүнд хүрсэн байна вэ гэдэг талуудын гол барьж одоо шүүлээ. Улсын их хурлын гишүүн Номтой Баярын санаачилгаар хэрэгжиж буй Эрдмийн төлхүүр хөгжлийн тулгуур боловсролыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Дорнод аймгийн нийт ард иргэдийн дунд уламжлал болон зохион байгуулагдаж буй Титэм мөг элтгэлийн уралдаан 2 дахь жилдээ. Максангийн зохион байгуулсан Титэм мөг 2 элтгэлийн уралдааны шагналын нийт сан 25 сая төгрөг. Англилт тус бүрийн шагналтнууд шагналаа гаргахаас гадна шилдэг 3 сурагч, шилдэг багшийн хамтар уламжлалт гран-при шагнал буюу Диснейлендээр аялах эрхийн эзэд болж байгаа юм. За энэ удаагийн одоо Титэм мөг элтгэлийн уралдаанд маш амжилттай оролцлоо. Өрсөлдөгчд маш их хүчтэй байлаа. Энэ төрөндөөс миний хамгийн их ойлгож авсан зүйл хэмээл Титэм мөг элтгэлийн уралдаанаар би өөрийгөө таньж мэдлээ. Тэгээд дээрэс нь мэдээж дутагдал маш их байгаа маань энэ талаараа цаашлаад суралцах зүйл ихтэй байна. Мөн дээрэс нь сэдв бус ном ууш гаргаж үз сэдвийн хүрээнд ном ууш гарга барилыг олон мундаг элтгэгчдийн бас үзэл баримтлаас өөрөө үзэл баримталтаа шингээж бас олон зүйлийг сурч авлаа гэж бодож байгаа. Мэдээж Максангийн хамт олондоо хандаад маш том баярлаа гэдэг үгийг хэлмээр байна. Яг тэгвэл энэ уралдааныг 2 дахь жилдээ бас амжилттай зохион байгуулагдж байна. Өмнөх жилд маш мундаг илтгэгчд маань гарч ирсэн. Энэ удаа ч гэсэн сурагчд маань өөрсдийн үзэл бодлоо хэрхэн нээлттэй илэрхийлж сурах вэ гэдэг дээр маш том нээлт болсон юм болов. Өмнөх жилиг одоо сурагчд маань илүү бас хүчтэй болсон байна. Өрсөлдөгч маш олон байлаа. Би өөрөө бас боловсролын байгуулт ажилладаг залуу багш анхны жилдээ ажиллаж байгаа багш шүү. Тэгээд бид нар багш одоо ямар нэгэн онлайн мэдлэгээс илүүтэйгээр хувь хүнийг хүүхдийг нийгэмсэн төлөвсөн хүн болох нь бол бидний бас үүрэг гэдэг. Тэгээд энд маань одоо номын үүрэг бол маш ач холбогдолтой байгаа. Тэгээд энэ бас давхар энэ тэмцээний одоо утаг агуулга оршиж байгаа гэдэг би маш их баяртай. Хөрөн зүгээр ном унших тэ Энэ одоо бидний сая одоо арга зүй хэмээх энэ сэдвт маань тулгамцсан асуудлыг ер нь юу гэж энэ олон илтгэгчийн дунд илтгэлийг бас сонслоо тийм ер нь тулгамцсан асуудлыг нэг товчхон илэрхийлье гэвэл Ахаа тулгамцсан асуудал бол яг миний хүрээнд бол харж байгаа нь бол гэр бүл орчин маш тутмаг байна. Нөлөөлөх хүчин зүйлс нар тутмаг байна. Бид өөрсдөө ном уншихгүй яжээч. Ирээд болсон хүүхдүүдээс ном уншаач. Ягаад чи ном уншихгүй байгаа гэж асуух бидэнд ирэх байхгүй л тэ. Тиймээс бид өөрсдөө уншиж, өөрсдөө биеэр үлгэрлэн дуурайлж энэ асуудлыг ярих нь зөв болоо гэж бодчих. Одоо Максам бол маш Дорнтой аймагт ялангуяа бидний манай EBS-ийн сурагчид болон тэгээд өргөн хүрээгээд хилээд бүр гэр бүл гээд бүх насны хүмүүс оролцох боломжтой болсон. Тэгээд энд нь маш туйлын их баярлаа гэж хэлмээр байна. Бидний бас оюуны их ажлыг ингэж маш өндөр бодтоор үнэлж байгаад маш их баярлаа гэж хэлье. Улсын их хурлын гишүүн Номтой Баярын санаачилгаар хэрэгжиж буй Эрдмийн төлхүүр хөгжлийн тулгуур боловсролыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд Дорнод аймгийн нийт ард иргэдийн дунд уламжлал болон зохион байгуулагдаж буй Титэм мөг элтгэлийн уралдаан 2 дахь жилдээ. Титэм мөг 2 наадам бол аюух ач холбогдолтой болсон. Тэгээд оюутан залуучуудаа ч гэсэн одоо энэ ном уншихыг л одоо их уриалж байна. Тэгээд омшигтай их бүтээлч тийм ээ. Одоо өөртөө хэрэгтэй, бусадтай одоо хэрэгтэйгээр ингэж унших нь зүйтэй байх болоо гэж. Наран ургах Дорнод нутаг энхүү ном уншицгай номтой нөхөрлийн химэн нэгдэж Титэм мөг элтгэлийн уралдаанд идэвхтэй бас үр дүнтэй оролцлоо. Бүх оролцогчдод номонд дурлахын нэг шидийг илүүтэй ойлгож, бусдад түгээн дэлгэрүүлэх их хүсэл автсан гэхэд хэлсдэггүй.
ном уншиж түүний ач тусыг мэдэрч нэг насныхан зам мөрийг номын гэрлэр гүйгүүлэх нь эрхэм ирээдүй болсон залууст тун нэмэр тавилээ. Номын утга нь далай мэт хүн, тэнгэр мэт өргөн, дэлхий мэт уудам. Номыг унших нь тэнгэрд нисэж, далайд сэлж, дэлхийг туулах мэт.